Ингээд энэ 5 өдрөөс шуурхлын төр завсарлана гэдэг. Тэгээд сонгуул дуусаад дараа дараагийн ажлууд ихтэй бууж ингээд энэ төр хороо тэгээд энэ хооронд юу хийж амжих юм болоо, яг ямар юм хийнэ гэж бодож хэн санаачилж байгаа төр хороо юм бол ковидтэй тэмцэх ажлын явцад хяналт тавина. Сар үр нээлттэй хэлсэн шаналт тавьж яана л гэсэн. Амжих юм болов уу гэж бодоод байна л да. Харин тэгээд төр хороо ажлын хэсэг бол одоо бас яах вэ тийм. За. Сая чуулган нэгдмэс бид нар богино хугацаанд бас нэг COVID-19 буюу нэг цар тахалтай тэмцэх хууль баталсан. А тэр хуулиндаа бас нэлээд тодорхой чигүүргүүдийг зааж өгсөн байгаа. За ерөнхийдөө бол одоо бүх нийтийн өндөржүүлсэн бэлэн байдал бол одоо бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн хугацаанд засгийн газар, улсын онцгой комисс болон одоо бус байгууллагын шийдвэрлэх асуудал, чигүүрэг, тэдгээрийн одоо харилцсан ажиллагаа цар тахлын үе засгийн газраас 20 цаг одоо хөдөлгөөний болон цагийн хязгаар тогтоох зэрэг шаардлагатай арга хэмжээ тэдгээрт мөрдөх дэглэм журам зааврыг батлах одоо эрхийг олгохоор тусгасан. За тодорхой хэмжээ төсвийг одоо бас тодорхой төсөв батлагдсан төсвийн зардлын хэмжээнд багтаагаад бас зүйл зориултыг бас өөрчлөх гэх мэт одоо эрхүүдийг бас хүний эрх хэрэгчлэг одоо хязгаарлах зохицуултуудыг за иргэний болон улс төрийн эрх тухай эдийн засгийн нийгэм соёлын эрхийн тухай гэдэг одоо олон удаа бас хуулиудтай тодорхой хэмжээгээр одоо бас зохицуулах юм зохицуултуудыг бас онцгой байдлын комисс засгийн газар шилжүүлсэн. За энэ маань одоо хуулийн хүрээнд явах уу явахгүй гэдгийг асуудлыг бас явж ийнө явахгүй байна гэдэгт хяналттай байх асуудлыг энэ цар тахлын хуулийн 6 дугаар зүйлийн 6-ын 2, 6-ын 3 дахь хэсэг заасны дагуу хяналт тавих төр хороо байгуулах заасан байгаа юм лээ. Төр хороо байгуулах хуулинд заасан. А энэний дагуу л одоо төр хороо байгуулах зайлшгүй шаардлага үүссэн. А ингээд зайлшгүй шаардлага үүссэн учраас төр хороо байгуулъя. Хуульд нийцүүлж хуулийг хэрэгжүүлэх зорилгоор төр хороо байгуулах юм шаардлага үүссэн. Үүнтэй холбоотойгоор төр хороо байгуулъя гэж байгаа. За ажлын хэсэгт бол төр улсын их хурлын бүх байнгын хороодын гишүүд ажилласан. Тийм болоход улсын их хурлын бүх байнгын хороодын төлөөлөгийг оролцуулсан юм ажлын хэсэг байгуул. Төр хороо байгуулъя гэдэг байдлаар оруулж ирж байгаа юм аа. Дандаа байнгын хорооны дарга нар дээрээс нь улсын их хурлдах намуудын улс төрийн намуудын төлөөлөл орж байгаа. Энд чинь бас нэг яг тэр цар тахлын хуулиар чинь засгийн газар болон бусад байгууллагууд тийм тодорхой эрхийг улсын хурлаас шилжүүлээд өгсөн шүү дээ. Төрөө ярьсан төсвийн эрх мэдлийг хооронд нь төсөв хооронд нь зүйл заалтын зохицуулж гүйлэх барих гэдэг тэр хяналт тавих бас юм зайлшгүй шаардлага байна гэж үзэж байгаа юм лээ. За. За асуулт асуулт дууслаа.